Хот тарих гэж байна уу? Тэгвэл танд хэрэгтэй цөөн хэдэн зөвлөмж хүргэе. Монголын нөхцөлд модыг хавар 4-р сарын дунд үеэс 5-р сарын сүүл үе хүртэл буюу газар гэсэж эхэлснээс мод навчлаад дуусах хугацаанд, мөн намар 10-р сарыг дуустал хугацаанд таривал хамгийн тохиромжтой үе байдаг. Эхлээд модны хэмжээнээс шалтгаалан нүх буюу тогоогоо ухаж бэлтгэнэ. 2 м орчим өндөртэй суулгацанд 50 см-ийг харьцах 50 см-ийн диаметртэй тогоо бэлтгэнэ. Бэлэн болсон тогоогоо дүүртэл услаад хонуулбал их сайн. Мод тарьж ургуулахад хамгийн чухал зүйл бол хөрс. Хөрсөө 50% хар шороо, 30% элс, 20% нь бордоо байхаар бэлтгэнэ. Тогооны голд суулгацын үндсийг нугалж гэмтээхгүйгээр жигд тараан суулгана. Суулгацын үндсийг гэмтээхээс сэргийлэн хөрсийг бага багаар үндэсний хүзүүвч хүртэл хийн сайтар чигжиж өгнө. Тогооны ирмэгээс доош ердөө 20 см зай үлдээнэ. Ингээд модоо суулгасны дараа модны тогоог дүүртэл услана. Ус шингэж дуусмагц дахин тогоог дүүртэл услана. Мод тарих чухал ч тарьсан модоо арчилж ургуулах нь хамгийн чухал гэдгийг бүү мартаарай. Та тарьсан модоо хаврын улиралд 5 хоногт нэг удаа тогоог дүүртэл, зуны улиралд 2-3 хоногт нэг удаа тогоог дүүртэл услана. Намрын улиралд цэнэг усалгаа буюу ус хөрсөнд нэвчихгүй болтол тогоог дүүртэл услаад хөлдсөн чигээр нь өвлийн улирлыг дуусгана. Ийхүү зөв аргачлалаар мод тарьж, тарилтын дараах арчилгааг сайн хийж модоо ургуулснаар олон талын ашиг тустай. Нэг га ой мод нь 18 сая шоо метр агаарын шүүн цэвэршүүлж, хүчил төрөгч ялгаруулахаас гадна утаа униарын 30-аас 35%-ийг өөртөө шингээдэг. Ялангуяа навчит мод дуу чимээний 25%-ийг замхруулж, тоос шороог 21-ээс 76% хүртэл өөртөө барих ач тустай. Үүнээс гадна хүний сэтгэл зүйд таатай нөлөө үзүүлдэг.